Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Плеадерын төвийн довтолгооныг үзнэ. За. Энийг хэрвээ англиар үзье гэж бодож байвал GG рүү ороод үзээрэй. E4, E5, M F3, D6, D4, F5. F5 гэхгүй D7 гэж нөвөл манайх тийм ээ C4, C6. Тэгэхэд D-ээс итгэх нь E5, D-ээс итгэх нь E5. Хэрэв морь E5 идвэл манайх морь E5 идэнэ. Тэгэхэд біз А5 шаг. Хэрэв эндээс хүүгээрээ E5-ыг идэх юм бол бид нар мэдээж тийм ээ F7 гэдээд шаг. Тэгэхэд 88 тэгэхэд манайх бисэн авчихна. Тийм учраас айл тэгээ тэгэхэд нь А5 гэж шалсан. Тэгэхэд манайх морь C3 D сэтгэн E5 манай биз H5. Одоо ингээд манайх F7 руу довтолж байна. Манай бисийг хөөлөө дахиад буцаад довтлоо. Айл хамгааллаа C7 гэд тэгэхдээ манайх G5. Ингээд манайх бүх бодоо гаргаж чадж байгаа. Айлын онтомхой бод 1 2 3 4 5. Ингээд таван бод ингээд зүгээр сул явж байна. Тийм учраас айл дээс сэтгэн E5 гэж нүүсэн. Тэгэхэд манайх G5. G5 маань манайх мариараа F7 руу довтолж байна. Айл хамгааллаа. Манайх сэлэглээ. Тийм ээ E7 манай морь руу довтолж байна. За тэгэхэд манай морь эндээс та нар яаж нүүнэ гэж бодож байна. Манай морь C E6. Ингээд манайх хоёр юмтай эзэлж байна. Тэгэхэд манайх энэ морийг айл идвэл манайх тийм ээ H6 гэдэг. Тэгэхэд морь B6. Морь B6 гэхгүй G-ээс иддэг нь H6. Ингэвэл манайх биз H5 шаг ноён F8 манай тийм ээ одоо E6 гэдээд ийшээ хамтдаа довтолж байна. За тийм ээ биз ингээд тийм ээ бизний хөлийг хамгаалаад F7-г хамгаалаад биз E8 гэж нүүлээ. Тэгэхэд манай эндээс биз итгэн F H6 ингээд мат. За тийм учраас айл B6 гэж нүүсэн. Тэгэхэд манайх H5 А G6 биз мэдээж E2 ингээд манайх айлыг сэлгүүлэхгүй гэж байна. Тэгээд манайх энэ хоёр хүүг давхарлуулсан. Тэгээ манай байршлын хувьд манайх илүү сайн. За тийм учраас айл эндээс C4 гэж C6 гэж нөөхгүй H6. Тэгэхэд манайх D-с итгэн E5, D-с итгэн E5 ингэхгүй хэрэв мориор итгэн E5 гэвэл манайх мориор итгэн E5 айлтлаа манайх F7. За тийм учраас айл эндээс H6 гэхэд D5 S итгэн E5 манайх тийм ээ F7 шаг. За ноён идэхэд нь манайх мориор итгэн E5 ингээд энэтэй хамт довтолж байна. Ноён нэг л мэдээж дөрөв аргатай. Хэрэв F6 гэж арвал манайх эндээс морь C3 гэнэ. Тийм хэрэв E7 гэж арвал манайх эндээс ац тийм манайх ялна. Хэрэв E8 орвол манайх. Біз. H5 шаг. За 80 E7 манай биз F7 шаг 80 D6 C4 80 C5 D5 шаг. За 87 тийм ээ шаллаа 87 B3 мат. За тийм учраас E8 гэж нөгөөгүй хэрэв E6-аар орвол бид нар D5 шаг 80 F6 биз F7 манай мэрэгдэн манайх тийм ээ шаллаа. Айл эндээс D4 гэж орно. Эсвэл E4. E4 гэдвэл манайх мэрэг шаллаа айл орлоо D5 мат. Тийм учраас айл ингэж байгаа юм бол D5 мат. Ерөнхийдөө ингээд айл хаашаа ч болсон батлуулаад байгаа учраас хар F6 гэдэг хувилбарыг сонгосон. F6. За F6 гэхэд манайх C3 80 хэрэв E5 гэтэл манайх биз D5. Хэрэв айл тийм ээ B4 гэж нөвөл биз D4 за ингээд тэмээ довтолж байна. Бас майлуу довтолж байна. Нийт шалгахад бэлэн боллоо. Бас май хамгааллаа. За тэгэхэд айл тэмээрээ C3 гэдлээ. Манайх хэдлээ. Айл холлоо. Хэрэв сая манай маяг гэдвэл манайх биз ичих гэж. Тэгээ E8 манай майлуу хоёрын хүчээр довтолж байна. Манайх D7 гэсэн ч гэсэн манай хамтын хүчээр шалгаад цогтлоо. Тийм учраас айл 80-аараа иддэг E5. Тэгэхдээ манайх биз D5 шаг. Тэгэхэд морь F6 морь биз F5 шаг 80 E7 морь D5 D6 F4 87 шаллаа хамгааллаа шаллаа морь 80 дахиад холдлоо тэмээглээ гүйдлээ бизээ шаллаа А5 руу орлоо D5 гэж морь нүүлээ морь G F6 гэж нүүлээ манайх C3 гэлээ B5 B4. За ингэ мадалж байгаа. Ерөнхийдөө. Тийм учраас айл C5 гэж нүүхгүй эндээс H6 биш E7. За E7 гэхэд маань манайх D-с иддэг нь E5. Тэгэхэд морь D-с E5. Хэрэв сая хүүгээр идсэн бол манай биз ийш довтолно. Айл хамгааллаа. Манайх биз идлээ сэлэглээ. Биз тэмээ D2. За ингээ манайх нэг морины илүү талталлаа. Тийм учраас айл D хүүгээр идээгүй морь идсэн. Тэгэхэд манайх морь идэнэ айл хүүгээр идэнэ биз H5 хоёр юм руу довтолж байна. Хэрэв хүүгээр түлхвэл манайх нэгдээд довтлоо. За тэгээд ерөнхийдөө манайх эндээс л очно. За эндээс морь G-ээс F6. За ингэхэд манайх маань D-ийн идээд айл морь идээд манайх морь идээд айл идээд тэмээ шалаад 80 идээд бисэн идээд тэмээ Б ингэж шалаад манай бисийг авна гэж бодож байна. Тэгэхэд манай хамгаалаад идэхэд нь манайх идээд нэг үг хамгаалаад манайх 80 айлыг сэлгээ алдуулчлаа. Энэ маань нэлээд сайн нүүдэл сэлгээ алдна гэдэг маань айлын хувьд нэг сайн бол биш. За тийм учраас айл мориороо идсэн байна. Хэрэв морио идэхгүй Е дөрөв гэдэг манайх Д5. За ингээд манайх ийшээ довтлонгоо энэнийг ингээд довтлоо. Тийм учраас айл эндээс Е5 гэдэг тэгэхэд манайх. Нүдээс тавигдээд айл тэгтэн хэмээслээ. Ингээд хэрв хүү ирдэл манайх тэд ингээд ийшээ тавьчлаа ялнаа. За, тийм учраас айл маань эндээс бүх хувилбарыг муу гэж бодоод F5. F5 гэхэд манайх тийм ээ C4 айл энэ хоёрын айлын хэд нь E4 гэдлээ. Хэрэв E4 гэдэггүй F9-ийн E4 гэж нөөвөл манайх E5 айл D5 манайх бисээ шаллаа, айл манайх тавтлаа. Тэгтэн манайх ийшээ идээд тэргээр товтолж байна. Айл гаргалаа. Манайх бисээ E5 гэж шаллаа. Тийм ээ, хамгааллаа. Манайх тийм ээ идлээ. Айл идэхэд нь манайх тэмээрээ бистэй хамтлаа. Тэгэхэд Д манай тийм ээ идэл манайх тийм ээ идээд айл идэхэд идээд чинээ. Тийм учраас айл ингэж нөөвөл яах вэ гэж бодоод тэгж нөхд манайх идээд айл манай тийм ээ идээд тэгтэн манайх идээд, за тэгэл түрүүний хашиг тэгтэн манай хүү эндээс. За, тийм учраас ерөнхийдөө айлын хувьд альгүй нүүсэн ч сайн биш байгаа. Айл маань D5-ыг ингээд идлээ. Манайх байсан хааш тавшаг. За, тэгтэн 80 D7. D7 гэхгүй E 7 гэвэл манайх шалаад айл холдоод мат. За, хэрэв G6 гэвэл манайх ингээ ацлаад манайх нэг бод авна. D7. D7 гэхэд біз F5 шалаад холдоод мадлуулахын тулд тэгэхээр манайх цагаад шалаад хамгаалаад эдэн шалаад айл дээр 80, за B4 айл C4 гэдэг мал D2 мал B4 гэдэг манай бид D4 80 A5 мал B3 80 D5 A4 мат. За, ерөнхийдөө ингээд бүх холбоо манайх ялаад байгаа учраас айл эндээс E гэдэг. Тэгэхэд манайх G5 ийшээ тавьж байна. За, айл хамгааллаа. Манайх сэлэвлээ. Хэрэв айл идлээ. Хэрэв тийм ээ E7 гэвэл манайх биз шаллаа. За, 80 холдох холбоо бид G6 гэвэл бид маань идээд манайх нэг илүү. За, хэрэв 80 холдвол манайх F7 ац. Тэгээд бид хамгаалахад нь манайх тийм ээ H суугаа гэдээд матлахад бэлэн болж байна. За, тийм учраас айл идлээ. Манайх за одоо ингэж дарж байна. Тэгтэн айл үйлдэхэд манайх тавтал. Хэрэв Е3 гэж манай майл руу тавтлал манайх D4 идэнэ манай маяг идлээ. Манайх идээд за ингээд бид тавтлангоосны шалахад бэлэн боллоо. Тэгэхэд biz G4 манайх шаг. За, biz 87 манай biz E3 C5 А шаллаа холлоо мат. За, мадлаа. Тийм учраас D5. D5 гэдэг манай түмээний хөлийг хааж байна ийшээ ажиллахгүй гэт манайх эндээс E4 идэнэ. D4 идвэл манайх бисээ шалаад айл хамгаалахад нь мат. За, тийм учраас айл D4 идлээ. Тэгэхэд манайх тэгээ E4 шаг тэмээ хамгааллаа. Тэмээ марийг идлээ. GS гэдтгэн F6 H6 тэгтэн манайх манай шаг хийлээ. За, тэгэхэд 80 D7 манай тэг D4 идлээ. Тэмээ хамгааллаа. Біз F5 шаг 80 E7 біз F7. За, ингээ манайх ялж байгаамаа. За, манай хичээлийг үзсэнд баярлалаа. Намайг хүсвэл дэмжээрэй..